Үндэсний мэдээллийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. ЭнТВ телевизийн үндэсний мэдээ зочны ярилцлагаар үргэлжилж байна. За, өнөөдрийн хувьд бол зочны ярилцлагад эдийн засаг болон улс төрийн судлаач Болорболд оролцож байгаа. Оройн мэнд хүргэе. Оройн мэнд танд. За, тэгэхээр таныг өнөөдрийн хувьд ЭнТВ телевиз яагаад урьсан бэ гэхээр сая үзэгчдэд үзүүлсэн мэдээлэлтэй холбоотой. Дэлхийн банк сар болгон бас Монголын иргэдэд Дэлхийн банкнаас явуулж байгаа арга хэмжээний тухай, Монголын эдийн засгийн нөхцөл байдлын тухай мэдээллийг өгдөг. За, ерөнхийдөө бол Монголын эдийн засгийн нөхцөл ямар байна вэ гэдэг тухайд ерөнхий мэдээллийг магадгүй Дэлхийн банкны өгч байгаа энэ мэдээллээр дамжуулж авдаг байх аа гэсэн ойлголт хэдийнэ бол тогтсон байгаа. Тэгэхээр юуны түрүүнд таныг бол хөндлөнгийн экспертийн хувьд бол урьсан байгаа. Тэгэхээр энэ Дэлхийн банкны хувьд өнөөдөр үүсэл гарлын хувьд ер нь ямар байгууллага юм бэ? Магадгүй Дэлхийн банк гэж сонсонгуутаа Дэлхийн банкнаас гаргасан одоо юу гэдгийг судалгааны дүн үнэн зөв, туйлын үнэн байна гэдгийн ерөнхий ойлголт бас тогтцсон байдаг юм уу? Тэгэхээр Дэлхийн банк гэдэг чинь өөрөө Дэлхийн банкнаас гаргасан тэр судалгаа болгон үнэн байдаг, эдийн засгийн тухай одоо мэдээлэл үнэн байдаг, гаргасан зөвлөмжийг Монгол улс заавал дагах ёстой тийм байгууллага юм уу? Энэ Дэлхийн банк болоод валютын сангийн тухай энэ байгууллагын тухай ерөнхий товч мэдээллийг бас эхлээд өгөөч гэж бодож байна. Тийм гарцаагүй л дээ. Ер нь бол Дэлхийн банк олон улсын валютын сангийн сангаас бол явуулж ирсэн сүүлийн 23 жилд явуулж ирсэн бодлогыг бид нар ойлгохын тулд бол энэний түүхийг бас би эргэн харах хэрэгтэй л дээ. Ер нь бол Дэлхийн банк олон улсын валютын сан бол 1944 оны 7 сарын одоо дундуур Америкийн нэгдсэн улсын Нью Хэмпшир мужийн Бреттон Вуд гэдэг хотод болсон нэг бага хурлаас бол эх үүсвэрээ авсан байдаг юм л да. Тэр бол дэлхийн хоёр дугаар дайн дуусахаас нэг жилийн өмнө шахуу бол энэ дэлхийн бол дайны дараах дэлхийн санхүү эдийн засгийн бол одоо гол одоо зарчим бодлогуудыг бол тохиролцох энэ бага хурал байсан. Яг энэ бага хуралд бол одоо Америк, Англи, мөн Европын бол бусад улсууд тэргүүтээ энэ улсууд ер нь дэлхийн хоёр дугаар дайны бол дараах бүх энэ дэлхийн эдийн засаг санхүүг бол өөрийн одоо тоглоомын бол дүрмэнд оруулж явахын тулд Дэлхийн банк, олон улсын валютын сан, дэлхийн худалдааны байгууллага гэсэн энэ гурван байгууллага бол анх үүсгэсэн түүхтэй. Тэр цагаас хойш явуулж ирсэн энэ бодлогууд нь бол одоо байнгын их ширүүн шүүмжлэлд бол өртөж ирсэн л дээ. Тэр нь ч аргагүй юм. Ер нь бол энэ тэр цагаас бол анхны бол тунхаглаж ирсэн энэ зорилгууд нэг одоо тунхаглалууд нэг байгаа боловч түүндийг хүргээд байгаа бол бодит үр дагаврууд нь шал өөр, тэрнийхээ эсрэг байгаа учраас энийг бол зөвхөн Америкийн төдийгүй Европын ер нь дэлхийн бол нэртэй эдийн засагч нар бол олон арван жил бол энийг бол хурц шүүмжилж ирсэн л дээ. Тэгэхээр магадгүй олон улсын томоохон эдийн засагчид шүүмжилж ийн гэхээр энэ байгууллагт мэдээж алдаа дутагдал гэдэг юм уу, бодлогын хувьд бол төдийлөн одоо олон нийтийг гэдэг юм тухайн улс орны иргэдийг бодсон бодлого зөвлөмжийг бол өгөхгүй байна гэж тооцож болохоор байна тий. Тэгэхээр өнөөдрийн хувьд Монголд яг бас яг ийм байгаа юу л гэж асуух гээд байна. Монголд бас зөвлөмж өгдөг шүү дээ. Одоо жишээ нь бол улсын хурал дээр ирэхэд байнгын хорооны хуралдаанаар гэдэг юм уу, улсын хурлын чуулганаар эдийн засгтай холбоотой асуудал орж ирэхээр валютын сангаас ингэж зөвлөмж өгсөн. Одоо жишээ нь Төв банкнаас инфляцийг бууруулах ямар бодлого явуулах вэ, бодлогын хөгжинтэй холбоотой ямар бодлого явуулах вэ гэдээ асуудал сөхөгдөхөөр валютын сан ингэж зөвлөсөн учраас гэдэг ийм тоостууд бол бас орж ирдэг л дээ. Тэгэхээр манайд валютын сан болоод Дэлхийн банкнаас үнэхээр одоо яг манай нөхцөлд тохирохоор тийм зөвлөмжийг өгч чаддаг гэж та хэлв. Тэгэхээр бол 1990-ад оны үед бол манайд ардчилсан хувьцгал бол ялсны дараа ер нь бол ардчилал гэдэг одоо энэ загварын дотор бол яг барууны өрнөдийн тэр стандартын бол ардчлалын энэ одоо загвар бодлогууд бол манайд хүчтэй орж ирсний нэг илрэл нь болохоор манайх банк санхүүгийн энэ банк эдийн засгийн энэ бодлого бол үндсэндээ барууны бол одоо энэ стандарт хөтөлбөрийн дагуу явдаг болсон байгаа. Тийм учраас бол энийг хамгийн анхны бол хэрэгжүүлсэн энэ бодлого нь болохоор ер нь Монгол улс өөрийн бол одоо дотоодын санхүүгийн мөнгийг бол өөрөө эмисс хийж гаргадаг энэ эрхийг нь бол цуцлаад энэ эрхийг нь гадна талын бол одоо Монгол улсын гадна талын удирдлаганд бол оруулсан гэж ойлгож болно. Үндсэндээ бол Монголын төр бол Монголын эдийн засгийг удирдаж байгаа биш. А гадна талд байж байгаа бол манай улсаас гадна талд нь оршиж байгаа өөр улсуудын одоо энэ байгуулсан энэ байгууллагын бодлогыг манай төр бол дамжуулж дотоодын эдийн засагт хэрэгжүүлдэг ийм бодлогыг бид нар тулган хүлээлгэсэн байж байгаа. Тийм учраас бол улс орон өөрийн эдийн засаг санхүүгийн энэ тусгаар тогтнолгүй болоод эхлэхтэй зэрэг чинь өөрийн бол эдийн засгийг бол дэмжих энэ мөнгөн зээлүүдийг одоо авах газаргүй болчихож байгаа. Ганцхан тэднээс авах хэрэгтэй болчихож байгаа байхгүй. Тэгэхээр чинь тэд нар бол тэр зээл өгөхдөө бол тодорхой тэр зээлийг дагуулад тодорхой энэ бүтцийн өөрчлөлтүүд бол гэсэн ийм нэрийн дор бол тодорхой тийм багц. Энэ одоо эдийн засаг судлаач хүмүүсүүдийн хооронд неолиберализмын бодлогыг бол тулган хэрэгжүүлдэг л дээ. Энэ нь болохоор зэрэг чинь бол төрийг ердөөсөө улс орны удирдлагын бүх бүтцээс бол ямар нэгэн байдлаар бол шахан бол ердөөсөө төрийг углан давжаажуулах, хувийн одоо өмчөн дээр тулгуурласан энэ хил хязгаард бол ямар нэгэн баригддаг ийм бол бизнесийн бол бүрэн чөлөөтэй энэ үйл ажиллагааг тавьж өгөх гэсэн ийм бодлогуудыг л тэр одоо багц бодлогондоо оруулж бол тулган хэрэгжүүлдэг гэж ойлгож байна. Тийм учраас бол би дахиад хэлэхэд бол Монголын төр бол яг энэ 20 жил бол өөрийнхөө бодлоор, өөрийнхөө санаагаар бол эдийн засгийг удирдаж ирсэнгүй. Энэ бол гадны олон улсын байгууллага гэдэг нэрийн дор цөөн хэдхэн бол Америкийн Нэгдсэн Улс, Их Британи, одоо энэ Англи-Саксон бол энэ улсуудын дэлхийн нийтэд бол одоо сүүлийн одоо хэдэн зуун жил явуулж ирсэн бодлогын бол орчин үеийн хэлбэрийг нь өөрийнхөө улс оронд бол тулган хүлээлгэдэг ийм бүтэц л болоод хувирсан байгаа шүү дээ. Тэр хараат болсон гэж ойлгож байна. Тэр бол цэвэр эдийн засаг хараат болсон гэж хэлэх гээд байна уу? Тий, тэр бол 100% цэвэр хараат болсон гэсэн үг. Хэрэгжүүлэгч нь үндсэндээ Дэлхийн банк гэсэн. Тий, Дэлхийн банк. Тэд нар бол бидний бол амьдрал, бидний одоогийн амьдрал, бидний ирээдүйн амьдралын бол бүх одоо загвар бодлогыг л тэнд боловсруулад тэгээд тэрийг нь бол манай энэ одоо энэ их хурал засгийн газар бол авч хэрэгжүүлдэг. Тэдний тулгасан бодлогыг бол дотооддоо хэрэгжүүлж тэд нар тайлагнадаг ийм бол бүтэц болоод хувирчээ гэдгийг л бид нар аль аль түвшиндээ одоо хүлээн зөвшөөрөх цаг болцсон л гэж би тэгж л хэлэх гээд байна л да. Өнөөдөр өдөр тутмын сонин дээр нэг сонин дээр байсан. Би гаргасан судалгаа гаргасан байгууллагын нэрийг бас эргэж хэлж болж илүү байна л да. Тэгэхээр тэр судалгаа гаргасан байгууллага ямар судалгаа гаргасан бэ гэхээр Дэлхийн банкнаас хэрэгжүүлж байгаа улс орнууд руу чиглүүлж хэрэгжүүлж байгаа бодлогын үр дүнд нь одоо юу гэдгийг ядуурлыг бууруулах гэдэг юм уу, ялангуяа тэр чиглэлд хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь яг одоо анх танилцуулж байсан тэр тоо хэмжээнтэй харьцуулахад нөгөө талаас бас гаргасан үр дүнг нь үзэх юм бол ердөөсөө 1% үр дүн үзүүлсэн байна гэдгийг судалгаа гарч ирлээ. Тэр энэ хэр одоо үнэнд ойр вэ? Таны одоо ярьж байгаагаар бол магадгүй ойртох магадлалтай юм санагдав. Тэр яг зөв. Ер нь энэтэй холбогдуулаад бас нэг жишээг бол би зүгээр татаж хэлье гэж бодож байна. Америкийн Нэгдсэн Улсын Конгрессээс одоо ажлын хэсэг томилоод ер нь бол дэлхийн 2 дугаар дайнаас хойш Дэлхийн банкны одоо бусад энэ хөгжиж байгаа гэж нэрлэгдсэн энэ ядуу буурай улсуудад бол хэрэгжүүлж ирсэн энэ бүх төслийг нь одоо нэг бүрчлэн шалгаад үзэхэд тэрний бол 60 гаруй 60-аас илүү хувь нь бол үнэхээр ямар ч үр дүн төрөөгүй, харин ч бол тэнд бол ядуурлыг, ажилгүйдлийг, сул дорой байдлыг бол улам гүнзгийрүүлсэн байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн байгаа. Мөн энэ цагаас хойш бол Дэлхийн банкнаас олгож ирсэн бүх зээлүүдийн зөвхөн ганцхан хувь нь үнэхээр тэр ядуу тэр хэсгийн хүмүүст л хүрсэн. А бусад олгосон зээлүүд нь тэр ядуу одоо энэ бүлгийн улсуудад хүрээгүй. тэрийг бол зөвхөн наагуур нь бол одоо энэ үндэстэн дамжсан корпорациуд мөн тухайн орны эрх баригчид тийм энэ бол бизнесийн энэ бол бүтцүүдээр ороод бол энэ бол үндсэндээ энэ хөрөнгө бол завшигджээ гэсэн ийм бол тооцоог бол одоо гаргасан байгаа л да. Би тэгээд энийг бол энэтэй холбогдуулаад хэлэхэд бол би өнгөрсөн жил бол энэ эдийн засгийн алуурчдын золиос үл гэдэг энэ номыг бол би орчуулсан л да. Энэ дээр бол Дэлхийн банк, олон улсын валютын сангийн одоо ажилтнууд байсан энэ улсууд 12 хүн бол нийлж энэ номыг бол одоо бичсэн байгаа. Тэгээд би нэг бол монголоор орчуулж бол гаргасан л да. Энэ номон дээрээс бол яг дэлхийн одоо энэ банк, олон улсын валютын сан, дэлхийн худалдааны байгууллагуудаас энэ улсуудад бол явуулж ирсэн энэ бодлого, энэний хүргээд байгаа энэ ноцтой энэ бол үр дагавруудыг бол эндээс бол харж байна. Тийм учраас бол түрүү хэллээ, ер нь Дэлхийн банкны бол одоо явуулж ирж байгаа бүх л ихэнх бол хөтөлбөрүүд нь болохоор эсвэл бол ядуурлыг бууруулна, эсвэл бол одоо дэд бүтцийн төслүүд дээр бол хөрөнгө оруулалтыг сайжруулах гэсэн ийм бол уриан дээр хийгдээд байгаа боловч энэ бол зөвхөн бол уриа байгаа байхгүй. Энэ бол хоосон тунхаглал байгаа. А яг тэдний тэр явуулж байгаа энэ бодлого нь болохоор ямар үр дүнд хүргээд байна гэдэг нь бол одоо энэ тэр бол хөдөлмөшгүй бол баримт шүү дээ. Энэ байдлаас нь ингээд аваад үзэх юм бол тэнд бол зүгээр ядуурлыг бол бууруулах биш, харин ядуурлыг улам гүнзгийрүүл энэ ядуурлыг бол улам гарцаагүй болгосон ийм бол үр дүнгүүд хүргээд байгаа гэдгийг зөвхөн одоо би ч биш, зөвхөн бол одоо Америкийн нэгдсэн улсын одоо нэрт эдийн засагч нараас Европын эдийн засагч нар, ер нь дэлхийн бол үнэхээр одоо энэ эдийн засгийг ойлгодог. Энэ эдийн засгийн өнөөдрийн бол одоо орчин эдийн санхүү эдийн засгийн цаад механизмуудыг бол ойлгодог. Энэ улсууд бол хурцаал бол шүүмжилж ирсэн байна. Тэгэхээр таны хэлж байгаагаар бол за Дэлхийн банкны ажиллагааны үр дүн бол төдийлөн таатай биш байт юм байна, тийм ээ. Олон улсад гарсан жишгээр нь судалгаагаар нь үзсэн ч бас нотлогддог юм байна. Тэгэхээр яг энэ жишиг бол Монголд үйлчилж байгаа гэж тооцож бас нэг талаас болох нь. Тийм, 90 оноос бол ер нь бүтцийн өөрчлөлт, одоо ер нь бүтцийн өөрчлөлт гэдгээр бол дамжуулаад манайд бол урд нь бол манайд бодитоор оршин тогтнож байсан эдийн засгийн бүх бүтцүүдийг задлсан шүү дээ. Хувьчлалтай одоо бүтцийн өөрчлөлт гэдэг нэрээр. Тэгээд тэрнээс үүсч бол бид нарт ажилгүйдэл гэдэг бол манай нийгэмд бол урд нь байгаагүй цоо шинэ үзэгдэл бий болсон. Тэр ажилгүйдэл гэдгээс үндэслээд энд ч манайд урд нь ердөөсөө байгаагүй ядуурал гэдэг энэ нийгмийн цоо шинэ үзэгдэл. Эд нарыг бол одоо үнэхээр бодлогоороо бол хийсэн гол эздийг бол би тэднийг л гэж хэлэх гээд байна шүү дээ. Тэгэхээр энэ эздээс яаж салах юм бэ? Хараат байдлаас гарах тийм боломж байгаа юу? Ойрын ирээдүйн Монголын эдийн засгийн төлөвийг та яаж ажиглаж байна? Өөдрөгөөр харж байна уу? Ер нь бол мэдээж бид нар гарцаагүй бол энээс ямар нэгэн байдлаар бол салах, энээс бол ангиж ирэх ийм бол одоо тэг журам одоо шаардлага бол барьсан. Гагцхүү энийг бол хийхийн тулд чинь улс төрийн бол хүсэл эрмэлзэл чухал байгаа байхгүй. Нэгдүгээр. А хоёрдугаарт бол манай одоо энэ дээд боловсролын бол системд бол зааж сургаж байгаа энэ санхүү эдийн засгийн энэ бол одоо сургалт, энэ сургалтын агуулга хөтөлбөр нь болохоор бодит амьдралтай, бодит эдийн засгинтай бараг хамаагүй юм заагаад байгаа байхгүй. Ямар ч хэрэг зөвхөн бол одоо одоогийн энэ бол явуулж байгаа энэ бол одоо хөгжингүй гэж нэрлээд байгаа энэ өндөр хөгжилтэй гэсэн улсуудаас энэ ядуу буурай тэд нар үндсэндээ бол тэдний одоо бодлогын энэ сөрөг нөлөөнд бол бид нар ядуурчаад байгаа болохоос бид нар өөрснийхөө хүслээр бид нар ядуураагүй байхгүй. Тэдний бол явуулж байгаа. Тийм учраас нэг л юмыг энийг хамгийн энгийн ойлгохын тулд чинь бид хэрэг хичнээн их ядуу байна, тэд нар тийм их баян цатгалан байна. Ийм бол механизм л ажилладаг гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхээр би гарах гарцын тухайд л яриад байна л да. Тэгэхээр та одоо эдийн засгчдыг бэлтгэх тухай асуудлыг өсгөж шүү дээ. Тэгэхээр мэдээж хүн л тэрийг хийх ёстой юм чинь гарах гарцыг гаргах хүн л гаргах ёстой юм чинь хүнээ бэлтгэх ёстой болж таарч гэж ойлгож байна. Тэгэхээр хүнийг яаж бэлтгэх вэ? Тийм. Энэ ер нь боловсролын бол хамгийн гол ноцтой энэ асуудал болохтой зэрэг чинь бидний одоо энэ нэгэнт бол одоо энэ бодлогууд нь ямар бол бодит үр дагаварт хүргээд бидний бол аж амьдрал бол жилээс жилд суларч доройтоод Монгол улс бол одоо үндсэн дээр явсаар явж байгаад одоо тэдний бид нарт бол тулган хүлээлгэсэн ийм эдийн засгийн загвар бол ганцхан түүхий эд дотроо бол зэс нүүрсний энэ бол одоо бид нарт бол ноогдсон энэ үүргийг бид нар цаашдаа одоо өөрч явах юм уу? Аль эсвэл бол бид нар үндэсний тусгаар тогтносон энэ эдийн засагтай хангалуун амьдралтай байх юм уу гэдэг энэ сонголтыг хийх цаг болцсон. Энийг хийхийн тулд чинь би эхлээд ярьж байгаа нь ер нь эдийн засгийн энэ бол онол одоо хандлага бол бид нар өөрчлөх хэрэгтэй байна. Энэ дээр бол маш их шүүмжлэлтэй хандах хэрэгтэй. Одоогийн бидний ирээдүйд бол Монголын төрийг, Монголын эдийн засгийг, Монгол улсыг цааш нь авч явах залуучуудаа одоогийн одоо энэ амь тавьж байгаа байхгүй болж байгаа энэ эдийн засгийн энэ худлаа энэ онолоор бол тэдний бол толгойг угаагаад байхаа болих хэрэгтэй байна. А хоёрдугаарт бол энэ эдийн засаг гэж нэрлэдэг энэ улсуудыг ингээд ярилцлага өгч байгаа юмыг ингээд сонсоод байхдаа чинь зөвхөн тийм ямар Танд баярлалаа. Баярлалаа та. Үндсэн мэдээллийн хөтөлбөр хэд орон дараа үргэлжлэх болно.